Үзэгчид та бүхнийхээ шинэ 7 хоногийн амар мэдээг айлтгая. Монголын мэдээлэл виз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийнхөө даваа гарагийн дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. Эхлээд өнөөдрийн хөтөлбөрт огтсон мэдээ сурвалжлагуудын товч агуулгатай танилцсан уу? Тэтгэврийн зээлийг тэглэхтэй холбоотой хуулийн төслийг улсын хуралд өргөн мэдүүлэхээр боллоо. Энэ оноос эхлээд ус бохирдуулсны төлбөрийг аж ахуйн нэгжүүдээс авч эхлэн энэ талаар байгаль орчны буланд үзүүлэхээр бэлтгэлээ. Тамхинаас шалтгаалсан өвчлөлийн асуудлыг бид өнөөдөр хөндөж байна. Судалгаагаар уушгины хавдраар өвдсөн 10 хүн тутмын 9 тамхи татдаг байна. Сурагчдын амралтыг 7 хоног сунгахаар боллоо. Исламын бүгд найрамдах Иран улс 2015 онд дэлхийн 6 улстай байгуулсан цөмийн гэрээгээр хүлээсэн үүргээ цаашид дагаж мөрдөхгүй гэдгээ аль бие ёсоор зарлалаа. Эдгээр болоод бусд мэдээллийг өнөөдрийн цагийн үр дээр үзүүлэх болно. Иргэдийн тэтгэврээ барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс төлөхтэй холбогдох хуулийн төслийг засгийн газар улсын хуралд өргөн мэдүүлээд байна. Тухайн хуулийн төслийг засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Цагийн мэдээлэлээс үзвэл 2019 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар улсын хэмжээнд нийт 229 мянган иргэн арилжааны банкудад 763.3 тэрбум төгрөгийн тэтгэврийн зээлийн өртөө байна. Тухайн иргэдийн хувьд 90% нь буюу 207 мянган 6 сая хүртэл, 9.4% нь 6 саяас 10 сая хүртэл, 2.5% нь буюу 5,000 гаруй иргэн 10 саяас дээш төгрөгийн зээл аваад байгаа юм. Засгийн газрын боловсруулсан хуулийн төслөөр бол иргэдийн тэтгэврийн зээлийн өрийг барагдуулахдаа хэмжээг нь харгалзахгүйгээр хамруулах, бас зээлдэгчдийн хамрах хүрээг зөвхөн ахмад настнуудаар хязгаарлахгүй байх саналыг улсын хурлд гаргаад байна. Нийгмийн даатгалын сангаас өндөр насны тэтгэвэр авч байгаа иргэд тэтгэврийн удаа барьцаалан зээл авсан бол энэ хуулинд бол хамрагдана. За хоёр дахь асуудал нийгмийн даатгалын сангаас ахмад настан болоогүй ч гэсэн хөдөлмөрийн чадварыг алдсны улмаас хөгжлийн бэрхшээлт иргэний тэтгэвэр авдаг. Эдгээр иргэд тэтгэврийн барьцаалан арилжааны өхнөөс зээл авч байгаа бол энэ зээлийг төрөөс нэг удаа төлөх энэ хуулийн үйлчлэл хамаарна. За гурав дахь асуудал нь нийгмийн даатгалын сангаас тэжээгч алсны тэтгэмж гэж бол авдаг. Нийгмийн даатгалын сангаас авч байгаа тэжээгч алсны тэтгэмжийн барьцаалан арилжааны банкаас зээл авсан иргэд бол энэ зээлийг төлөх арга хэмжээнд бол хамаарна. Дөрөв дэх хэсэг нь бол цэргийн тэтгэмжийн тухай хуулийн дагуу тэтгэвэр аваад энэ тэтгэврээ барьцаалан арилжааны банкнаас зээл авч ирсэн иргэд бол энэ тэтгэврийн зээлийг төлөх энэ хуулийн үйлчлэлд хамаарахаар бол зохицуулсан гэдгийг бол хэлхийг хүсэж байна. Харин тэтгэвэр авахч иргэн нас барсан бол тэтгэврийн зээлийн өрийн үлдэгдлийг нь төрөөс төлж барагдуулахаар хуулийн төслийг боловсруулсан байна. За бас салхитын мөнгөний ордын тусгай зөвшөөрөлтөд холбогдох шүүхийн маргаан эслэн шийдэгдсэн гэсэн тайлбарыг хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд өгч байна. Тухайн ордыг төрийн мэдлийн Эрдэнэс Силбер компани эзэмшиж байгаа. Тухайн компани ордын нөөцийг барьцаалан бонд гаргах замаар санхүүжилтийн их үүсвэрийг шийднэ. Эдийн засаг төсөв санхүүд ямар нэгэн сөрөг нөлөө үүсэхгүй гэж засгийн газар үзэж байна. Иргэдийн тэтгэврийн зээлийн төлбөрийг төрөөс барагдуулах засгийн газрын саналыг улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг дэмжиж байна. Мөн ахмад настнуудад банкудаас санхүүгийн шин төрлийн үйлчилгээг үзүүлэх боломжийг бүрдүүлэх талаар яригдж байгаа юм а. Иргэдийн тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа барагдуулах нь зөв гэж улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг үзэж байна. Тэтгэврийн зээлийг тэглэж байгаа явдал бол нийгмийн хамгааллын чиглэлээр авч байгаа том арга хэмжээ юм аа. Ялангуяа бага орлоготой иргэдийг дэмжиж байгаа юм дэмжлэг болно гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас бол энэ тэтгэврийн барьцаалсан зээлийн төлбөрийг нэг удаа төлөх тухай хуулийн төслийг Монгол Ардын намын бүлэг дэмжиж шийдвэр гаргалаа. За энэ 7 хоногт байнгын хороод улсын хурлын чуулганаар хилцэгдэж шийдвэрлэгдэж явна. Цаашид улсын хурал холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж тэтгэврийн зээл олголтыг хориглоно. Гэхдээ ахмад настнуудад банкудаас үзүүлэх санхүүгийн үйлчилгээний шинэ хэлбэрийг бий болгоно гэсэн тайлбарыг хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Цагийн өгч байна. 2 сарын 1-ээс эхлээд энэ хууль батлагдвал Монгол банктай манай яам хамтран ажиллах санамжчийг байгуулахаар бол төлөвлөж байгаа. Энэ санамжчигт гар үсэг зурснараа тэтгэврийн барьцаалсан зээлийн бүтээгдэхүүнийг зогсоож оронд нь богино хугацаатай хүүгүй тэтгэврийн урьдчилгаа гэсэн бүтээгдэхүүн
бий болгох зүйтэй гэдэг дээр бол үндсэндээ санал нэгдэж одоо бас ажиллаж байгаа гэдгийг бол хэлье. Ингэж одоо чадах юм бол тодорхой хэмжээгээр 3 хүртэлх сарын хүүгүү тэтгэврийн урьдчилгаа гэсэн бүтээгдэхүүн гаргая. Ингээд одоо ахмадуудынхаа нэмэлт одоо санхүүгийн их усрыг одоо хэрэгцээг нь шийддэг ийм одоо бүтээгдэхүүн гаргах зүйтэй гэсэн ийм чиглэлээр бас ажиллаж байгаа. За харин тэтгэврийн зээлийн өргөө нийт 180 мянган иргэн байна. Тэдэнд ямар нэгэн дэмжлэг үзүүлэх хэсэг талаар яригдаагүй байна. Одоо хооронд хүчилтийн одоо хийх Иргэдийн тэтгэврийн зээлийн төлбөрийг төрөөс барагдуулах засгийн газрын саналыг улсын хурал дахь Mongolian намын бүлэг дэмжиж байгаа бол харин улсын хурал дахь ардчилсан намын зөвлөлийн хувьд улсын хурал зөвхөн тэтгэврийн зээлийн үрийг тэглэх асуудлыг шийдэх биш, нийт иргэнийг өрийн дарамтаас гаргах боломжийг нэгэн зэрэг бүрдүүлэх хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. Улсын хурал иргэдийн тэтгэврийн зээлийн өрийг тэглэхдээ эдийн засагт үүсч болох сөрөг нөлөөллөөс сэргийлэх тодорхой зохицуултуудыг хийх шаардлагатай гэсэн байр сууриас улсын хурал дахь ардчилсан намын зөвлөл хандж байна. Бас нийт иргэнийг өрийн дарамтгүй болох чиглэлд анхаарч байгалийн баялагын тэгш шударга хуваарлтын зарчмыг тогтоох асуудлыг цогцоор нь шийдэх хэрэгтэй гэж ардчилсан намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Бид нар эргэцэн орчноо шинчилж нийт стратегийн орлогыг шинэ үндсэн хуулийнхаа болон үндсэн хууль байсан суур зарчмыг баримталж төрийн нийтийн өмчийн компани байгуулах тухай асуудлыг нэмэгдсэн ярих нь зүйтэй гэж бид ингэж харж байгаа. Зөвхөн салхитын мөнгөний орд биш, Эрдэнэс 5 толгой, дээрэс нь Эрдэнэтийн үйлдвэрийн хувьцаа, дээрэс нь одоо Эрдэнэс Монголын дор байгуулагдаж байгаа хэд хэдэн охин компаниуд байгаа. Хэд хэдэн групп үүсгэхээр тэнд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бүх компаниудыг иргэдэд эзэмшүүлж болох тэр бүх хувийг нь улсын хурлын тогтоол гаргаад иргэдтэй эзэмшүүлчмээр байгаа. Хувьцааг нь. За улсын хурал дахь ардчилсан намын зөвлөлийн гишүүдийн хувьд стратегийн ордуудад түшгэлсэн төрийн нийтийн өмчийн компани байгуулахтай холбогдох хуулийн төслийг улсын хуралд ойрын үед өргөн мэдүүлнэ гэдгээ мэдэгдээд байна. Монгол улс Австрали улсад 45 мянган Америк долларын тусламж үзүүлсэн байна. Австралид 5 сарын турш үргэлжилж байгаа ойн түүмрийн улмаас 24 хүн амиа алдаж, 500 сая гаруй хүн ан амьтан устдаж, 4 сая га талбай шатаад байна. Австрали улсаас Монгол улс цугаа элчин сайд Дэйв Вовсон шинэ өмнөд Уэльс болон Квинсленд мужид ойн түүмэр гарч хүний амнаас үрэгдэн их хэмжээний хохирол учирсантай холбогдуулаад Монгол улс мөнгөнд тусламж үзүүлсэн талархал илэрхийлээд хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны илрэл болсон тусламжийг гамшигт өртсөн иргэдэд шаардлагатай байгаа зүйлд зарцуулна гэдгээ хэлсэн байна. Дараагийн мэдээ. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар цагдаагийн байгууллагын бүтцэд зарим чиглэлийн өөрчлөлтийг хийгээд байна. Тухайн шийдвэрийн хүрээнд экологийн цагдаагийн алба ажиллахаар боллоо. Засгийн газрын хуралдаанаас гаргасан шийдвэрээр бол экологийн цагдаагийн алба эхний ээлжинд 10-аад аймаг болон 100 гаруй суманд ажиллах юм. Ерөнхий хариуцах ажил нь байгаль орчин, тэр тусмын уул уурхайн холбоотой холбогдлолтой экологийн аюулгүй байдлыг хангах чиглэлийн ийм алба байгуулагдаж байна. За экологийн цагдаагийн албыг байгуулснаар салбарын бие бүрэлдэхүүн 170 түүний орон тоогоор нэмэгдэнэ гэдгийг хууль зүйн дотоод хэргийн сайд тайлбарлаж байна. За мөн одоогийн зарим албадыг нэгтгэж тээврийн цагдаагийн алба байгуулахаар болоод байна. За бас засгийн газрын шийдвэрийн дагуу цагдаагийн мэдээлэл судалгааны нэгдсэн албыг байгуулах юм. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр байгаль орчны булангаар үргэлжилж байна. 2012 онд улс бохирдуулсны төлбөрийн тухай хууль батлагдсан. Гэвч аж ахуйн нэгжүүдэд хэтэрхий их дарамт болж байна гэсэн шалтгаанаар хууль хэрэгжихгүй явсаар ирсэн юм. Харин 2019 онд тус хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар энэ оноос эхлээд аж ахуйн нэгжүүд улс бохирдуулсны төлбөрийг төлөхөөр болсон юм. Энэ сэдвээр мэдээлэл хүргэхээр студид сэтгүүлч анх баяр ажиллаж байна. Орой өдрийн анхаа. Орой өдрийн.
За ус бохирдуулсны тухай хууль үндсэндээ 8 жилийн дараагаас хэрэгжиж эхлэх гэж байна. Хуулийн хэрэгжилтийн хүрээнд ер нь Монгол улсад нийтдээ хэдэн аж ахуйн нэгж албан байгууллагууд ус бохирдуулсны төлбөр төлөхөөр байгаа вэ? Дээрээс нь ямар үе шаттайгаар хэдийн хугацаанд хэдэн төгрөгийн төлбөрийг төлөх вэ? За яг өнөөдрийн тооцоололтоор бол нэг 3000 орчим аж ахуйн нэгж бол яг энэ ус бохирдуулсан төлбөрийг бол одоо төлөхөөр байгаа. За үүнийг бол тухайн одоо бодис бохирдуулсан 1 кг тутанд бол нэг 50 төгрөгөөр бодон тооцож за улиралд одоо тооцож одоо энэ хүү төлбөрийг бол төлөх энэ зохицуултыг бол энэ хуулинд бол зохицуулж өгсөн байгаа. За үргэлжлүүлэн та бүхэндээ дэлгэцнээс графиктэй тодорхой мэдээлэл өргөе. Тэгэхээр ус бохирдуулсны төлбөрийн хувьд 2017 онд нийт нэг 6000 аж ахуйн нэгж бол бүртгэлтэй байсан. За энэ тоо буурч 2019 оны үед бол нэг 3000 аж ахуйн нэгж одоо төлбөр төлнө гэсэн энэхүү одоо тоо баримтыг бол гаргасан байгаа. За нийслэл бол 180 гаруй томоохон үйлдвэр аж ахуйн нэгж бол одоо ус бохирдуулсны төлбөрийг бол тооцсон төлбөрийг төлнө гэдэг энэ үзүүлэлтийг бол холбогдох мэргэжлийн байгууллага гаргасан маа. За үргэлжлүүлэн та бүхэндээ албаны яриаг хүргье. Усны бохирдол за түүний байгаль орчны бохирдол оролт бол үнэхээр эмзэг асуудал. За тийм учраас бол бид нар яг энэ зах зээлийн харилцаанд нэгэн шилжиж орж байгаа энэ улс орныхоо хувьд эдийн засгийн хөшүүргүүдийг л эрд дамжуулж байгаль орчныг хамгаалах ажлаа хийх нь хамгийн чухал үр дүнтэй зүйл юм а гэсэн ийм ойлголт одоо бидэнд байсан ажлын хэсгээр илүү их бохирдуулах юм бол бүр нөхөн төлбөр төлнө. Энэ нь бол бүр эдийн засгийн нэлээд том арга хэмжээ авна гэсэн. 3000 гаруй аж ахуйн нэгж албан байгууллагууд ус бохирдуулсны төлбөрөө төлөхөөр улсын төсөвт ер нь нийтдээ хэдэн төгрөг төвлөрөх юм. Тэр төвлөрсөн мөнгийг одоо ямар ажлуудыг хийхэд зарцуулахаар төлөвлөж байгаа юм бол. За урьдчилан тооцоогоор нэг 4 орчим тэрбум төгрөг бол төвлөрнө гэсэн тооцоолоо. За үнийг одоо үргэлжлүүлэн дэлгэцэн дээрээс тодорхой ус мэдээлэл өгье. За хуулийн хэрэгжүүлснээр улсын хэмжээнд ус бохирдсан төлбөрөөс 1 тэрбум, за нөхөн төлбөрөөс нэг 2.8 тэрбум, за нийт нэг 3.9 тэрбум төгрөг бол төвлөрөх тооцоо гарч байгаа. За 3000 орчим аж ахуйн ус бохирдуулсан төлбөрийг төлнө гэдэг түрүү үзэгчтэй тайлбарлан хүргэсэн байгаа. За тэгэхээр нийтдээ нэг 130 гаруй одоо цэвэрлэх байгууламжийг засварлах, шинжлэх боломж бол бүрднэ гэж байна. Тэгэхээр зөвхөн энэхүү цэвэрлэх байгууламжийг засварлахаас гадна за цэнгэг усны нөөцийг одоо хамгаалахын чиглэл дээр бол гол анхаарлыг бол хандуулна. За дээрээс нь яг энэ улсын төсөв төлөвлөсөн энэхүү мөнгийг эргээд яг энэхүү усаа хамгаалах за энэ цэвэрлэх байгууламжуудыг засварлах шинжлэх ажил дээр бол зарцуулна гэдэг мэдээллийг холбогдох одоо газрын албаны мэргэжилтүүд бидэнд тайлбарлал хэлсэн юм а. Ингэснээрээ бол аж ахуйн нэгжүүд маань хаягдл усаа эргүүлэн ашиглах мөн хаягдл усыг одоо стандартын түвшинд нийцүүлэн цэвэрлэж улмаар бол ингэснээрээ цэвэрлэх байгууламжуудын үйл ажиллагаа маань сайжраад за улмаар бол байгаль орчны бохирдол бол буурах үр дүнтэй. Тэгэхээр ус бохирдуулсны одоо төлбөрийн хуулийн дагуу төлөгч бохирдуулсны төлбөр төлөгч иргэд аж ахуйн нэгж байгууллагууд тийм ээ хэрв одоо цэвэрлэх байгууламж өөрсдийн зардлаар барьсан цэвэршүүлэх чиглэлээр одоо тодорхой арга хэмжээ авсан хөрөнгө оруулалт хийсэн бол энэ хөрөнгө оруулалтыг одоо гайлын татварлан ус бохирдуулсны төлбөрөөс нь хөнгөлөх чөлөөлөх ийм механизмуудыг суулгаж өгсөн байна. За 3 дахь нэг том одоо чухал зүйл нь бол энэ төлбөрийн хуулийн өөрчлөлтөд орсон нэг чухал зүйл нь энэ бүх одоо ус бохирдуулсны төлбөрийн орлогын бол байгаль хамгаалах санд төвлөрөх юм. За тэгэхээр хуулийн зохицуултын хүрээнд бол аж ахуйн нэгжүүдийн хувьд бол эдийн засгийн дарамт болохгүй байхаар бол зохицуулт хийсэн гэдэг зүйлийг бол хэлж байна. За хамгийн гол нь энэ хуулийн зохицуултын гол зүйл бол цэнгэг усны нөөцөө хамгаалахад бол оршиж байгаа гэдэг зүйлийг хэлж байгаа. За үргэлжлүүлэн энэ хуулийн хувьд хууль хэрэгцснээр бас ямар дагалт хуулиуд бас батлагдсан бэ гэдгийг үзэгчтэй бас тайлбарлаж хүргэе. За усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, за ашигт мотовлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, за газрын төлбөрийн тухай хуулиуд бус одоо нэмэлт өөрчлөлтүүд орсноор энэ хуулийн хэрэгжит бол яг бүрэн ирэхээр бол хэрэгжиж байгаа юм. За хамгийн ихний одоо улирлын хувьд бол мэдээж аж ахуйн нэгжүүдийн хувьд 3000 орчим аж ахуйн нэгж бол улсын хэмжээнд байгаа. За нийслэлийн хэмжээнд 180 орчим аж ахуйн нэгжүүд бол ус бохирдуулсны төлбөрөө бол эхний үйлдвэрлэлд бол төлөх ийм зохицуултаар бол энэ хуулийн хэрэгжилт бол хэрэгжиж эхэлж байгаамаа. За үзэгч та бүхэндээ байгаль орчны болон ус бохирдуулсны тухай нэмэлт хуульд өөрчлөлт орсон мэдээллийг хүргэлээ. Баярлалаа анх баяраа. Бид та бүхэнд байгаль орчны болон хүргэлээ. Агарын бохирдол өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад 49.6% буурсан үзүүлэлттэй гарсан талаар өнөөдөр мэргэжлийн байгууллагуудаас мэдээлэл өглөө.
Түүхийн нүр сэргэлгээ болсноор агаар орчны чанарын үзүүлэлт сайжирсан байна. Мөн нийслэлийн онцгой байдлын газрын албан хаагчид төвийн 6 дүүргийн 124 хороонд ажиллаж шахмал түлшний борлуулалт, түлшний нөөц хангалтад шалгалт хийсэн байна. Шалгалтаар Баянгол хаан уул дүүргийн борлуулалтын цэгүүдэд түлшний нийлүүлэлт, нөөц, хүрэлцээ хэвийн Баянзүрх сонгон хайрхан дүүргүүдэд өдөртөө 30-аас 40 цэг түлшгүй, мөн 50-аас 60 цэгт түлш өдөртөө дуусаж байгаа нь ажиглагджээ. Түүнчлэн Чингэлтэй Сүхбаатар дүүргийн хэмжээнд түлшгүй 10-аас 15 цэг, түлш ирээд өдөртөө дуусдаг 15-аас 20 цэг байгаа учраас цаашдаа түлшний хангалт хүрэлцээг жигдрүүлэх шаардлагатай байгааг албаныхан онцолж байна. Дараагийн мэдээ. Энэ оны байдлаар нийт нутгаар өвөлжилт хүндэрсэн аймаг сум байхгүй байна. Харин цас их орсон газрууд болох Ар хангай, Булган, Дундговь, Өвөр хангай зэрэг аймагуудад 350 сая төгрөгийн мөнгөн тусламжийг үзүүлжээ. Нийт нутгаар цаг агаар харьцангуй тогтвон байгаа тул өвөлжилт хэвийн байна. Гэхдээ бэлчээрийн дац хэтрэх өвс тэжээлийн хомсдол үүсэх эрсдэл байна. Учир нь энэ жил 10.2 сая толгой мал оторлж байгаа нь өмнөх жилүүдтэй харьцуулахад 2 дахин өссөн үзүүлэлт юм а. За отор нүүдэл хөндөрч болох одоо 7 аймаг, за дээр нь бол мөн 3 аймагт өвс тэжээлийн болон тэжээлийн нөөц бүрдүүлэх ажлыг засгийн газраас бол онцгой байдлын ерөнхий газар манай явтай хамтраад одоо засгийн газрын 11 сарын 28-ны өдрийн тогтоол гаргасан 419-р энэ тогтоолын дагуу бол бүх ажлыг бол орон нутаг зохион байгуулсан байна. Харин нийслэлийн хувьд өнгөрсөн жил голын урсгал ус хөлдөх цөмөрх асуудал их гарч байсан бол энэ жил харьцангуй тайван байна. Хамгийн сүүлд бол Багнуур дүүрэгт бас голын ус цөмөрсөн юм дуудаг байгаа. Тэгэхээр эрт дулаарч байгаа учраас туулгал болон тэрж бол дээгүүр одоо бас болгоомжтой явахыг бол нийт иргэдэд харуулж байгаамаа. Цас их орсон аймагуудад өвс тэжээлийг 50% хөнгөлөлтөй болгох ажлыг өнгөрсөн 12 дугаар сард хийсэн. Энэ жилийн хувьд гадны тусламж дэмжлэгт хөтөлбөрүүдээс өвс тэжээл авахгүй дотооддоо бэлдсэн байна. Одоо үзэгч та бүхэнд ус цагуур орчны шинжилгээний газраас бидэнд ирүүлсэн цагуурын сэрэмжлүүлэг мэдээллийг танилцуулъя. Монгол орны ихэнх гол мөрөн нуур битүү мөсөн бүрхүүлтэй болсон хэдий ч гол мөрний нийт уртын дагууд мөсний зузаан харилцан адилгүй байна. Иймд цаг хожих, зам товчлох зэргээр мөсөн дээгүүр явах, авт тээвэр хийхгүй байх, бага насны хүүхдийг гол мөрөн нуурын мөсөн дээр тоглуулахгүй байх, аж ахуйн нэгж байгууллагууд амралт зугаалгын арга хэмжээ зохион байгуулахгүй байж, болцсошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэхийг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. За нийслэл хот 2020 оныг нэг хот нэг стандарт зорилтод жил болгон зарлалаа. Улаанбаатарт иргэдийн эрүүл аюулгүй орчинд одоо 5300 гаруй зөрчил байгааг тооцож гаргасан байна. Энэ онд дээрх асуудлуудыг шийдвэрлэхээр нэгдсэн стандарт боловсруулж мөрдөхөөр төлөвлөж байна. Улаанбаатар хотод замын түгжрэл, нийтийн тээврийн хүртээмжгүй адил, мөн орон сууцны хороолт тавих стандарт шаардлага, ногоон байгууламжийн хомсдол гээд дутагдал олон бий. Мөн шинээр эхлүүлэх бүтээн байгуулалтын ажлыг олон улсын стандартад нийцүүлэе гэхээр өмнөх алдаа дутагдлын нөлөөгөөр стандарт мөрдөх боломжгүй болсныг хэлж байла. За жишээ нь бусад улс оронд нэг хүнд 16 м2 талбай бүхий ногоон байгууламж ногдох ёстой гэж үздэгч Улаанбаатар хотын нэг иргэнд 4 м2 ногоон байгууламж ногдож байна. Хот байгуулалтынхаа тухай хуулинд нь заагаад өгсөн байдгийг. Яг 70% нь одоо газрынхаа хэмжээнийхээ 70% нь барилга барина, үлдсэн 30% нь авто зам ногоон байгууламж байна гэдэг ийм одоо хуулийн заалт байдаг. Энийг бол зөрчиж байгаа. Энийг бол алдагдуулж байгаа. Энэ дээр ч гэсэн бид нар анхаарлаа хандуулж бичиг баримтын судалж бас ажлууд хийгдэх ажлууд маш олон байна. Нэг хот, нэг стандарт зорилтод жилийн хүрээнд хотын дарга захирамж гаргаж, энэ онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг 1-р сарын 25-ны дотор баталж хэрэгжүүлэхийг даалгасан байна. Хотын стандарт, норм, дүрмийн талаарх мэдлэг ойлголтыг нийслэлийн аж ахуйн нэгж, байгууллага, иргэдэд түгээн хэвшүүлэх замаар тэдний үүрэг харилцааг нэмэгдүүлэн хотын стандартыг мөрдүүлэхэд бүх нийтийн оролцоог хангуулж ажиллахыг дүүрэг хороодын засаг дарга нарт үүрэг болгосугаа. Энэ захирамжийн хүрээнд 2020 онд хийгдэх ажлуудад хороо дүүргийн удирдлагууд за иргэд хяналт тавьж ажиллах юм байна. Эхний ээлжинд нийслэл хот төлөвлөлт, бүтээн байгуулалт, үйлчилгээнийгээд бүх салбар чиглэлд 22 нэр төрлийн хотын стандартыг мөрдүүлэхээр болжээ. Манай улс газар зохион байгуулалтын төлөвлөгөөний нэгдсэн мэдээллийн системтэй боллоо. Ингэснээр газрын маргаан давхцлыг багасгахаас гадна хот төлөвлөлтийг сайжруулах боломж бүрдэж байна.
газрын давхцал маргаан 2016 онд 1800 орчим гомдол санал ирж байсан бол кадастрын мэдээллийн санг байгуулснаар 2017 онд газрын маргаан 800 болтлоо буурсан байна. Тиймээс иргэдэд мэдээллийг ил тод байлгах нь өмчлөх маргааныг таслах бодит ажил гэж үзсэн учраас газрын нэгдсэн мэдээллийн санг бий болголоо. Иргэн цахим орчинд нэвтэрч газар авах өөрийн хүсэлтэд онлайнаар өгөх болон зарагдаж байгаа газар хаана байгааг шууд мэдэх бүрэн боломжтой юм а. Улсын хэмжээний бүх тэр иргэдийн хурлаас шат шатны иргэдийн хурлаас баталсан тэр газар зүйн ухаан байгуулалтын төлөвлөгөө бол цахим сүлжөөгөр нэг л сүлжээнд ороод тэгээд тэрийг мөрдөж ажиллана. Энэ цахимаар ороод цахимаар авч болно. Нөгөө нэг ашигтай тал бол цахимаар санал өгч болно. Дараа нь цахимаар хяналт тавина. Олгоцсон газар дээр нь аймгийн дарга олгоцсон газар дээр нь сумын дарга олгож явах жишээтэй. Аймгийн дарга нь олгоцсон газар дээр уул уурхай яам олгож явах жишээтэй. Ингээд бүх юм чи ингээд давхцаад маш их хэмжээний маргаан өөрөлдвөл иргэдийг хохироосон айгүй их тийм зөрчил маргаанууд үүсдэг байсан. Тэгэхээр энэ бүх зүйлийг бид нар өнөөдөр зохицлохын тулд энэ цахим төлөвлөлтийн систем рүү шилжиж байгаа байхгүй. За нэгдсэн мэдээллийн сан бий болсноор хот төлөвлөлттэй холбоотой мэдээлэл иргэдэд нээлттэй болох юм. Тодруулах юм бол 1 жилийн өмнөөс барих барилга байгууламжийн зураг төсөл худалдаж авсан газрын мэдээллийг нэгдсэн санд аж ахуйн нэгжүүд өгөх шаардлагатай. Хэрэгцээ мэдээллээ илгээгээгүй бол үйл ажиллагааг нь цуцлах хүртэл арга хэмжээ авах юм байна. Сумын төв дээр хөгжлийн төлөвлөгөөнүүд, аймгийн хөгжлийн төлөвлөгөөнүүд, аймгийн сумын нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөө, за бусад газар зохион байгуулалтын төлөвлөгөө энэ хоёр хоорондоо уялдана гэсэн. Тэгээ энэ програм дээр боловсруулах, хэрэгжүүлэх, хяналт тавих шатны нэг систем дээр орж ирж байгаа гэсэн. Тэгэхээр хяналтууд нь бол тавиад иргэд бол өөрсдөө оролцоод тэгвэл Монгол улсад байгаа биш үү дэлхийд байгаа монголчууд өөрсдөө оролцох боломжтой. Систем нэвтрүүлэх ажлыг үе шаттайгаар хийх юм. Мониторинг болон газрын үнэлгээний системийг нэвтрүүлэх ажлыг мөн шат дараатайгаар хийхээр төлөвлөжээ. Дээрх ажлыг барилга хот байгуулалтын яам, газар зохион байгуулалт, геодиз, зураг зүйн газар хамтран хэрэгжүүлж байна. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар сурагчдын амралтыг 7 хоногоор сунгах шийдвэрийг гаргасан байна. Ингэснээр нийслэлийн сурагчдын хичээл 2020 оны 1-р сарын 20-нд эхлэхээр болж байна. Өнгөрсөн 7 хоногт эрүүл мэндийн яамнаас томуу төсөл өвчний дэгдэлт өндөр байгаатай холбоотойгоор сурагчдын амралтыг сунгах хүсэлтэй боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамд хүргүүлээд байсан юм а. Бүгд найрамд Хятад улсын Хүбэй мужийн Ухаан хотод шалтгаан тодорхойгүй уушигны хатгалгаа өвчнөөр 44 хүн өвчилж 11 үнний биеийн байдал хүнд байгаа талаар өчигдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсэн байна. Дээрх өвчнүүдэд өндөр халуурах, амьсгал давчдах зэрэг шинж тэмдэг илэрсэн мөн мал амтны гаралтай бүтээгдэхүүн зардаг захад ажилтдаг хүмүүс байж. Одоогоор өвчний шалтгаан их уурхай, дамжих зам тодорхой бус байгаа юм байна. Мөн Хонконг, Сингапур улсад өвчлөл бүртгэгдсэн талаар албан бус мэдээлэл байна. Иймээс эрүүл мэндийн яамнаас зөвлөмж гаргасан байна. Өвчл гарч байгаа улс оронд аль болохоор зорчихгүй байх. За хоёрдугаар зорчсон тохиолдолд бол мал амтны гаралтай бүтээгдэхүүн худалдадаг захаар явахгүй байх. Амтан малын сэг зэмтэй харьцахгүй байх. Сангас өснөөсөнд хүрэхгүй байх. Ямар нэгэн түүхий хагас боловсруулсан хүнсний бүтээгдэхүүн хэрэглэхгүй байх. Гараа согтмол савндаж угаах, гар ариутгагч хэрэглэх зэрэг ийм зөвлөмжүүдийг өгч байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт тамхины хор хөнөөлийн талаарх мэдээллийг хүргэж байна. Өнөөдөр тамхи татдаг иргэдийн эрүүл мэндэд ямар эрсдэл учирч байгааг сурвалжиллаа. Хүн амын дунд тамхины хэрэглээ их байгаагийн улмаас хавдар судлалын үндэсний төвд 7 хоног бүр 10 орчим иргэн уушигны болон амны хөндийн төвөнх улаан хоолой мэс засалд орж байна. Иргэн Батнасан 66 настай 50 жил тамхи татсан байна. Түүний энэ хорт зуршил эцэстээ уушигны хорт хавдартай болох үндсэн шалтгаан болжээ. Энэ талаараа сарын өмнө мэдснээр нарийн шинжилгээ өгч эхэлсэн байна. Өдөр додныг татна, 2-2 ардгаар нь татна. Ингэснээр л эрүүл мэндийн ингэж хүн алддаг юм байна гэдгийг сүүлийн үеийн багцуу залуучууд тамхинаас ол яваараа гэдгийг л захиж хэлмээр байна даа. Гэтэл өдөрт үгүйдэл бүр 20-30 тамхи бол мэдээ татж байгаа шүү дээ.
Тамхи таттгэл бол хор их багаас шалтгааллахгүйгээр хавдраар өвчлөх эрсдэл 90 гаруй хувь байдаг байна. Иймээс дуу хоолойн өнгө болон уруул хил буйлны өнгө өөрчлөгдөх, хүзүү толгой орчимд шарах гарах, амны хөндийгөөр өвчлөл мэдрэгдэх үед эмчит үзүүлэх шаардлагатай байна. Уушгины хавдраар өвчлөж байгаа хүмүүсийн шалтгаан нь ерөөсөө л тамхи таталт. Тэгэхээр уушгины хавдартай хүмүүс харьцангуй их оройтч онцлогддог. Яг тэгэхээр урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагддаггүй өвчнөө нэлээ ихэвчлэн хүндрүүлж ирдэг. Уушгины хорт хавдраар 40-өөс дээш жил тамхи татсан иргэд өвчилж байсан бол одоо 10-аас 15 жилийн дараа л хавдар болж байгааг эмч нар хэллээ. Ингэж олон жил тамхи татсан иргэд хорт хавдартайгаа мэдэхгүй эмнэлэгт оройтож хандсанаас болж 30 гаруйхан наснда мис засалд орж дахин үг ярих боломжгүй хэмжээнд хүрч эрүүл мэндээрээ хохирч байгаа жишээч байгаа юм а. Толгой үзүүний хавдар их дийлэнх нь бол ил байрлал шүү дээ. Аман гагаад харах гэсэн хүн өөрийгөө шалгаж явахд бол хил аман дээр үүсэн хавдар хамгийн гол нь үүсэнгүүтээ өвдөх мэдрэмж өгдөг байхгүй. Хүн ярьж чадгаа байлна, амтлах мэдрэх хүн өөрчлөгдөн, гоо сайхны хувьд өөрчлөгдөн, удаан хугацааны эмчилгээ шаардна. Ганцхан тэр өвчтөн биш, тэр өвчтнийг асарч тойлох арга гэрийн хүмүүсийг бас одоо ажил хийх боломжгүй болох ч юм уу тий. Тамхи амьсгалын замын болон зүрх судасны, амны хүндийн хавдар, төвөнх, уушиг, улаа хоолой, нойр булчирхай, бөөр давсагны зэрэг олон төрлийн хавдрын шалтгаан болж байна. За төвөнхийн хорт хавдартай өвчтнүүдийн 90% нь, уушигны хорт хавдартай 10 хүний 9 нь, за толгой хүзүүний хавдартай өвчтнүүдийн 75% нь архаг тамхичид байдаг байна. 100 одоо хүүхдийн 14 нь бол тамхи татж байна. Одоо 10 хүүхд тутмын 5 нь бол тамхины эсрэг сурчлагыг л харсан байна. 70% тийм ээ. Тэгэхээр ялангуяа хүүхд залуучуудын дунд бол тамхины одоо хор хөнөөлийг ойлгуулах, татгалзах тийм ээ. Энэ одоо хор аюулыг таниулах нь одоо шаардлага бол байна. За ер нь хорт сурчлалын хэрэглээ бол хавдрын эрсдлийг 30%-аар нэмэгдүүлдэг гэсэн судалгаа байдаг. Манай улсын насанд хүрсэн 4 хүн тутмын нэг нь тамхи татдаг гэсэн судалгаа бий. Тамхины найрлагад хорт хавдар үүсгдэг 70 гаруй төрлийн химийн бодис байдаг байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай улсын эрэгтэйчүүдийн 67%, эмэгтэйчүүдийн 33% нь, за залуучуудын 14.3% нь тамхи татдаг гэсэн судалгааг гаргасан байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногийн туршид тамхины хор хөнөөлийн талаарх мэдээллийг цувралаар бэлтгэн үзүүлэх болно. Согтууруулах ундааны үйлдвэрлэл эрхэлдэг 32 аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд хүнсгүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам болон мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хамтарсан баг хяналт шалгалт хийсэн байна. Шалгалтын дүнг өнөөдрийн засгийн газрын хуралдаанд танилцуулж, мэрэгжлийн хяналтын байгууллагын саналыг үндэслэн 14 аж ахуйн нэгжийн согтууруулах ундаа үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийг хүчингүй болгохоор шийдвэрлсэн байна. Эдгээр аж ахуйн нэгжүүд нь үйлдвэрийн зориулалтын байргүй, тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлагыг зөрчсөн, үйл ажиллагаа явуулаагүй, төр болон бүр мөсөн зогссон зэрэг шалтгаанаар тусгай зөвшөөрлөө цуцлуулж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар харааны бэрхшээлтэй иргэдийн ердөө 40 гаруй хувь нь брайл бичиг ашиглаж байгаа гэсэн судалгаа байна. Энэ нь брайл бичигтэй ном сурах бичиг хангалтгүй байгаатай холбоотой юм. Учир нь энэ төрлийн ном тавхимал хэвлэх төсөв хөрөнгө одоо улсын төсөвт огт суудаггүй байна. Туслалцаа үзүүлэх тухай дундажлалыг туслалцааг нийгмийн халамж Маралмаа Монголын хараагчдын үндэсний холбооны дэргэдэх мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн хөгжмийн багшаар ажилладаг. Ажлаа саадгүй хийхэд түүнд барил бичигтэй нотны сургачиг дутагдaltaй. 1980-ад оны Орсын холбооны улсад ашиглаж байсан барил үсгтэй нотны сургачгийг ашиглан хичээлээ явуулж байна. Мөн хөгжмийн боловсролоо дээшлүүлэх гэхээр барил бичигтэй ном тохимол байдаггүй тухай ярьлаа. Бүрэн олыг тийм хүртээмжтэй гэж би яг хэлэхгүй. Тэгээ одоо жишээ нэгт чинь одоо 10 жилийн янз бүрийн төс дээр сурах бичиг бас хүртээмж муутай байна гэж байна. Тэгээ дээрэс нь одоо нөгөө би ч өөр яг хөгжмийн мэрэгчлэлтэй хүн нот бас нэг тийм хүртээмжтэй бол биш.
Манай улсад ганцхан барайл хэвлэлийн төв бий. Энэ төв улсаас ямар нэгэн санхүүжилт авдаггүй, зөвхөн олон улсын байгууллага элчин сайдын яамны дэмжлэг тусалцаагаар барайл бичигтэй номуудыг хэвлэн гаргаж байна. Өдөрт 2-оос 3 мянган нүүр барайл бичгийг хэвлэдэг. Заримдаа хөрөнгө мөнгөгүй улмаас үйл ажиллагаанд доголдох эрсдэл үүсдэг байна. Миний автогоо одоо нэг Монгол улсын тухай хууль одоо ингээд та хүн ч гэсэн ингээд харахад одоо ингээд уншиж байж байгаа үү те. Монгол улсын үндсэн хууль гэж байна те. Тэгэхээр энэ бичлэг ингээд нөгөө ханааны бишэлтэй хүн маань одоо гэр бүлийнхэнтэйгээ ч юм уу хамт гэрийнх нь одоо юу уншиж байгаа яаж байгаа ингээд цуг хамтдаа уншаад явах хөгжих боломжтой. Ном сурах хүчин ингээд барайл дээр ингээд хэвлээд өгчих тийм зардал санхүүгийн шийдэд өгчөөч гээл хүсэлт гаргаад харамсалтай надад хүртэл шийдэгдэхгүй л яваад байна л да. Үүнээсээ шалтгаалаад бид нар цаасаа олж авах тийм ээ. Барайлаар номыг хөрвүүлж хэвлэх асуудал бол бас учир дутагдaltaй байна. Дээр нь одоо сургуулиудад сурч байгаа хүүхдүүдэд барайл бичгээр гарсан сурах бичгүүд бол тэр бол хүртээмжтэй байхгүй байгаа. Нөгөө төршөвтэй бас тодорхой хэмжээгээр тусах хэрэгтэй. Улсын хэмжээнд 11,800 орчим харааны бэрхшээлтэй иргэн бүртгэлтэй байдаг. Тэдний боловсролыг дээшлүүлэхэд барайл бичгтэй сурах бичиг ном тохимол хамгийн чухал. Гэтэл бодит байдал дээр барайл бичгтэй ном хаанаач хүрэлцэхгүй байдалтай байна. Яг улсын төсвөр барайл өсгийн хэмжээнд гээд одоо тодорхой хэмжээгээр суурьсан төсөв байхгүй ч гэсэн одоо боловсролын асуудлыг хариуцж байгаа боловсролын яам байна. Нөгөө талаар бас бид нэр хөгжлийн бэрхшээлт иргэдийнхээ хөгжил нийгмийн оролцоо одоо хөдөлмөр бэрхшээлтийг хариуцж байгаа байгууллагын хувьд тодорхой бусад одоо нөгөө үйл ажиллагааныхаа хүрээнд ийшээ дэмжлэг үзүүлж ингэж ажиллах бас боломжтой. Цаашид барайл бичгийг хөгжүүлэх, хүртээмжийг сайжруулах, хөрөнгө санхүүжилтийг нэмэгдүүлэх нь чухал байна. Мөн үйлчлэгээний байгууллагууд барайл бичгийг нэвтрүүлэх шаардлага байгаа нь дээрх баримтууд харуулж байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас 1-р сарын 4-нийг олон улсын барайл бичгийн өдөр болгон зарласан. Манай улс жил бүр энэ өдрийг тэмдэглэл өнгөрүүлэхдээ тэдний боловсролд гол анхаарлаа хандуулж ирсэн ч тодорхой үр дүн харагдахгүй байгааг харааны бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл илэрхийлж байна. Одоо үзэгч та бүхэнд Монгол банкны 2019 онд хийсэн үнэт металлын арилжаатай холбоотой мэдээллийг хүргэе. Монгол банк өнгөрсөн онд 19.2 тонн үнэт металл худалдаа авсан нь өмнөх оноос 6.7 тонноор бага буюу 30% буурсан үзүүлэлт юм. 2018 онд 21.9 тонн үнэт металл худалдаа авч байсан Төв банк 2019 оны 12 дугаар сард 761 кг үнэт металл худалдан авчээ. Үүнээс Дархан уул аймаг дахь Монгол банкны хэлтэс 29 кг үнэт металл, Баянгор аймаг дахь Монгол банкны салбар 2.9 кг үнэт металлыг худалдаж авсан нь өмнөх оны мөн үед 2.9 тонн үнэт металл худалдаа авч байснаас 2.2 тонноор буурсан үзүүлэлттэй байна. 2019 оны 12 дугаар сард 1 г алт худалдан авах Монгол банкны дундаж үн 129,222 төгрөг 85 мөнгө байжээ. Алт, цис, нүүрс зэрэг байгалийн баялагаас гадна бидэнд ашиглаж болох маш үнэтэй баялаг байгааг эрдэмтэд сануулж байна. Монгол орны хөрсөн дургасан шилмүст модонд маш өндөр идэвхтэй дэгдэмхий нэгдэл агуулсан эфирийн тос байдаг байна. Хүний биед маш олон төрлийн ашиг тустай энэхүү тосыг социализмын үед гаргаж авдаг байсан ч 90-ад оноос хойш ашиглахаа болцоход байжээ. Харин өнгөрсөн жилээс Шинжлэх ухааны академийн химийн технологийн хүрээлэнгийн эрдэмтэд эфирийн тосыг ахин гарган авч шинж чанарыг нь илүү наривчлан судалж байна. Нарс гацуур хуш зэрэг модны 1 тонн шилмүүснээс 2-3 литрийг л гаргаж авах боломжтой. Эфирийн тос нь 10 мл-ийн 45,000 орчим төгрөгийн үнэтэй байдаг гэдгийг химийн технологийн хүрээлэнгийн эрдэмтэн Алтан цэцэг Жавзмаа нар хэлж байна. Тэд эфирийн тосны судалгаан дээр сүүлийн хэдэн жил тасралтгүй ажиллаж байна. Альфа-пенин буюу борины ацетат гэдэг хоёр нэгдэл маш түлхүү агуулгадчихэдэг байна. Энэ альфа-пенин гэдэг нэгдэл маань өөрөө болохоор дангаараа маш өндөр бактери эсрэг, үрвслийн эсрэг үүдэлтэй хавдрын нэлээд олон төрлийн хавдрын эсүүд төр идэвхтэйгээд тодорхойлогдсон юм судалгаанууд байж байгаа. Олон тэр нэгдлүүдийн жижиг холцууд маань нийлээд энэ эфирийн тосныхоо жинхэнэ биологийн өндөр идэвхийг бол гаргаж ирж байгаа.
Жилийн 4 улиралтай зундаа нэмэх 40 өвөлдөө хасах 40 градус хүрч хүүтэрдэг манай улсын нөхцөлд ургасан шилмүст модноос гаргаж авсан эфирийн тос маш онцгой чанартай гэдгийг судалгаагаар тогтоосон байна. Ерөнхийдөө бусад зүйлд дулаан бүс дургаж байгаа ургамлаасаа бол хамаагүй их хүндэртэй. Шинэ нэгдлүүд тэндээс аягүй ялгагддаг. Тэргээр бас аягүй онцлог байдаг. Тэрийг дагаад бас манай яг бүс нутгад дургаж байгаа шилмүст модны тос ч гэсэн бас их хүндэртэй. 1961 он шинжлэх ухааны академи байгуулагдсан цагаас эхлэн Монгол эрдэмтэд эфирийн тосыг судалж эхэлсэн байна. Тухайн үед эфирийн тосыг гарган авч үнэр амт оруулах зорилгоор чихэр, ундаа, дарс, савн, шампунь, агаар ариутгагч зэрэг бүтээгдэхүүнд хийдэг байжээ. Харин 90-ад оны үеэс эфирийн тосны үйлдвэрлэл зогссон ч одоо бага хэмжээтэйгээр ахин үйлдвэрлэж эхлээд байна. Дэлхий дээр байгалийн гаралтай бүтээгдэхүүний хэрэгцээ улам нэмэгдэж байгаа энэ үед эфирийн тосны зах зээл өсөн нэмэгдэж 12 тэрбум долларт хүрчээ. Хүнс, гоо сайхан, эм, ахуйн цэвэрлэгээний бүтээгдэхүүний түүхийд болгон хэрэглэдэг энэ тосны дотоодын хэрэглээч улам өсөж байна. Тодорхойлбол 2017 онд манай улс 3 тонн эфирийн тос импортлж байсан бол 2018 онд энэ тоо 30 тонн болж өсжээ. Ургамлыг бол хөндөхгүй, байгалийн нөөцийг бол хороохгүй, дээжид цуглуулж бүтээгдэхүүнүүдээ гаргана. Импортоор иржсэн ирэх бараануудаас одоо ирж байгаа бараануудаас хамаагүй хямд төсөөр хямдхан бид нийлүүлнэ гэж бодож байгаа. Ингээд бидний ажил бол энэ жилдээс бол нэг 10 жил 10 хэдэн жил тасарсан бол одоо эргээд нодлонгоос ингээд сэргэж эхэлж байгаа. Шилмүст модтой ойд 2 цаг алхахад хүний уушиг цэвэрлэгддэг гэж ярьдаг. Япон улсын эрдэмтэд үүнийг нотлохын тулд шилмүст ойд алхаж байгаа хүнээс цагийн давтамжтайгаар дээж авахд цусан дахь стрессийн гормонууд багассан байжээ. Мөн агаарт агуулгадах нэм бактериудыг устгадаг гэдгийг тогтоосон байна. Тийм учраас энэ бүх шинж чанарыг агуулдаг эфирийн тосны ач холбогдол өндөр байдаг. Манай орны ойд хинч ашиглахгүй хаягдж байгаа шилмүснээс ийм ашиг тустай бүтээгдэхүүнийг гаргаж авч түүгээрээ дотоодын хэрэгцээгээ бүрэн хангаж цаашлаад экспортод гаргах боломжж байгааг эрдэмтэд хэлж байна. Үйлдвэрлэл одоо дөнгөж эхлэл шатандаа байгаа ч цаашдаа илүү өргөжүүлэхээр зорж байгаа юм байна. Нийгэмд эерэг хандлага түгээж үлгэр жишээ болсон нийслэлийн шилдэг залууг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр онцолж байна. Данзан Пэрнлээ өөрийн хэрэгжүүлсэн төслийн хүрээнд нийслэлийн нийтийн тээврийн 20 гаруй автобусанд ангилан хаях хогийн савыг суйрлуулжээ. Санхүү эдийн засгийн сургуулийн оюутан Данзан Пэрнлээ нийгэмд эерэг хандлагыг өөрийн амьдралын бодит жишээгээр хүргэхийг зорддог нэг юм. Тухайлх юм бол түүний санаачилсан эко бас төслийн хүрээнд иргэд нийтийн тээврийн хэрэгслээр зорчихдоо хогоо ангилан ялгаж цэвэр цэмцгэр орчинд зорчих боломжтой болсон юм. Иргэдийн дунд хогоо ангилан хаях хөвшил тэр бүр сайн суугаагүй байсан ч төсөл хэрэгжээд жил гаруйн дараа маш сайн ангилан хаяж хөвшсөн гэдгийг төслийн санаачлагч Данзан Пэрнлээ хэлж байсан юм. Хогийг ангилж хаявал ямар өөр нөлөөтэй, ангилж хаях нь ямар одоо нийгэмд ач тустай гэдэг талаас нь хэрэгжижсэн бол одоо хүртэл ингээ хэрэгжээд явах тусамд энэхүү зорилго маань илүү наривчсан болоод тэрхүү ангилсан хогийг одоо хэрхэн цааш нь бид бүхэн дахин эргэлтэнд оруулах тийм ээ. Энэ тал руу нэлээд анхаарч ажиллаж байгаа. Энэ болохоор одоо төслийн хэрэгжих явцад одоо маш том тийм бий болсон үр нөлөөтэй ажиллаа. Хүмүүсийн хувьд болохоор одоо бол харьцангуй бол хүмүүс хогоо яг хийх ёстой тэр савндаа хийгээд тийм маш амжилттай л явж гин гэж миний хувьд бол дүгнээд байгаа манай багийнхны хувьд. Байгаль дэлхийд ээлтэй төсөл хэрэгжүүлэх, өөрийн санааг нийгэмд тустай ажил хэрэг болгохын тулд Данзан Пэрнлээ оюутан болсон цагаас л тасралтгүй хөдөлмөрлж ирсэн гэдгийг хэлж байсан юм. Тэрээр зүгээр суух дургүй. 10 жилдээ Монгол хэл бичгийн хичээл дуртай байсан түүний сонирхол хогийн савны дизайн гаргаж тэмдэглэгийг хийхэд тус болжээ. Данзан Пэрнлээ төсөл хэрэгжүүлэхээс гадна Монгол уран бичлэг, каллиграфаар хэрхэн бичхийг дүү нартаа зааж өгөх хүсэлтэй гэдгээ хэлж байсан юм. Монгол бичиг гэдэг зүйл болохоор надтай яг багаас минь холбогдсон. Би чинь манай аав ширчэн малчин л та. Тийм тэгээ би нэг бага ангитаа бас багшиндаа суудаг байсан байхгүй. Мэргэжил яг биш болохоор хичээл хажуугаар ихээр бас жоохон хүндрэлтэй байна л та. Тэгээд одоо төгсөөд бас энэхүү зүйлээ бас бид гурав нэлээд том бас би зөвхөн энэ захиалга авчулждаг юм шиг тийм ээ. Сургалт үндэсний өв соёлоо бусдад дүүнэртээ залуучуудаа түгээх тиймэрхүү том зүйлийг бас ярилцж байгаа. Сурч мэдсэн зүйл хүнд хизээч илүүдэхгүй гэдгийг Данзан Пэрнлээ онцолж байсан юм. 10 жилээсээ өөрийгөө хөгжүүлэх, нийгэмд нөлөөлөх түүний чин хүсэл улсын уралдаанд амжилт гаргаж, ерөнхий сайдын тэтгэлэгт хамрагдсан зэрэг олон боломжийг нээж өгчээ. Одоо үзэгчид та бүхэн дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа зарим үйл явдлын мэдээллүүдээс танилцуулахад бэлэн боллоо. Эфирийн шууд студид Тоймч Ариун Чимэг ажиллаж байна. Оройн түргээ.
Арай өмнө төргий. За сүүлийн өдрүүдэд исламын бүгд найрамдах Иран улс болоод одоо Австрали улсууд болж байгаа үйл явдлууд дэлхийн нийтийн анхаарлыг татж байна л да. Энэ үйл явдлуудтай холбоотой хамгийн сүүлийн үеийн мэдээллүүдээс үзэгчдэд танилцуулахгүй юу? Иран Америкийн холбоотой мэдээгээр гадаад мэдээг эхлүүлж байна. За исламын бүгд найрамдах Иран улс 2015 онд дэлхийн 6 улстай байгуулсан цөмийн гэрээгээр хүлээсэн үүргээ цаашаа дагаж мөрдөхгүй гэдгээ мэдгдлээ. Үндсэндээ Тегеран цөмийн гэрээнд заасан уран баяжуулах хүчин чадал, баяжуулалтын төвшин, баяжуулсан материалын нөөц судалгаа хөгжүүлэлт зэрэгт тавьсан хязгаарлалтуудыг цаашаа дагаж мөрдөхгүйгээр уран баяжуулалтаа нэмэгдүүлэхээр болж байна. Уг нь бол гэрээнд уран баяжуулалтаа 3.6%-аас давуулахгүй гэж заасан ч өнгөрсөн намар 4 дахин нэмэгдүүлнэ гэдгээ бас мэдэгдэж байсан. Америктэй харилцаан нууцтай холбогдуулаад Ираны засгийн газар өчигдөр шуурхай хуралдаж гэрээгээр хүлээсэн хязгаарлалтаа цуцлаж өөрийн хэрэгцээнд тулгуурлан уран баяжуулалтаа нэмэгдүүлэхээр шийдвэрлэжээ. Гэхдээ Иран цөмийн гэрээнээс албан ёсоор гарлаа гэж зарлаагүй. Нэгдсэн үндэсний байгууллагын цөмийн энергийн байгууллагатай хамтын ажиллагаагаа цаашид үргэлжлүүлнэ гэдэг онцлог байна. Иран улс гэрээний хязгаарлалтыг зөвхөн Америк нэгдсэн улсын талаас тавьсан 20 арга хэмжээг цуцлсан нөхцөлд мөрдөн гэж мэдэгдэж байна. За энэ нь Америк нэгдсэн улс Иранд 20 арга хэмжээ сэргээн тогтоосноос хойш Вашингтоны эсрэг зарласан 5 дахь удаагийн хариу арга хэмжээ юм байна. За 2018 оны 5 дугаар сард Америк нэгдсэн улс Ираны цөмийн гэрээнээс гарснаас хойш уг гэрээний хүчин төгөлдөр байдал бол суларсан. За гэвч гэрээний гол оролцогчдын нэг Америк нэгдсэн улс цөмийн хөтөлбөрөөр хэрхэн зогсоохоо тодорхойлох баллистик буужин хөгжүүлэлтэд зогсоох шинэ гэрээний хилэлцээнд Ираныг оруулах зорилготойгоор 2018 онд энэхүү гэрээнээс дангаараа гарсан байгаа. За 2015 онд нэг талаасаа Иран, нөгөө талаас нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүн нэмэх нь Герман гэсэн бүлэг улс орнууд бол Ираны цөмийн хөтөлбөрийг зогсоох, олон улсын шинжээчдийг цөмийн байгууламжуудад оруулах, хариуд нь олон улсын эдийн засгийн хоргийг цуцлагаар тохирч гэрээ байгуулсан. Гэхдээ Иран цөмийн гэрээний үр ашгийг мэдэрсэн нөхцөлд үүрэг амлалтаа эргэн биелүүлэхэд бэлэн гэдэг ийм байр суурь баримтлаж байна. За хэрвээ Иран улс уран баяжуулалтаа гэрээ байгуулахаас өмнөх төвшөндөө хүрвэл цөмийн зэвсэг үйлдвэрлэх юм эрсдэлтэй. За ажиглагчид Иран цөмийн хилцээг бүр мөсөн зогсоохоос зайлсхийж Европын болоод бусад том гүрнүүдээс эдийн засгийн туслалц авах үүднээс гэрээнээс гарах асуудлыг улс төрийн нөхцөл байдалтай холбогдуулж бас сөхөж гаргаж ирж байна уу гэдэг ийм байр суурийг бас илэрхийлж байна. За Иран Америкийн өнөөдрийн хурцлал байдлын суурь нь бол Америк цөмийн гэрээнээс гарч Тегераны эдийн засгийг боомлох бодлогоо үргэлжлүүлснээс үүдэж бий болсон гэдгийг эдийн засгийн ажиглагчдын хувьд бас энэ үеэр онцолж байна. За өчигдөр Иракийн парламент нутаг дэвсгэрээс Америк нэгдсэн улс болоод бусад улс орны цэргийг гаргах тогтоолыг хэлэлцэж батллаа. Энэ нь Иракад Ираны генералын амь насыг хөнөөснөөс болж Тегеран, Вашингтоны харилцаа хурцдсантай холбогдуулан өөрийн газар нутгийг дайн тэмцлийн талбар болохоос урьдчилан сэргийлж байгаа шийдвэр юм байна. За Иракийн засгийн газар нийслэл хотод нь Ираны армийн генерал Касем Сулейманыг хөнөөсөн нь улс орных нь бүрэн бүтэн байдлыг зөрчсөн алхам гэж дүгнэж байна. Гэхдээ Иракийн засгийн газар гадны цэргийг гаргах хэсэгцэн шийдвэрийг гаргах ёстой. За Иракийн засгийн газрын тэргүүн гадны цэргийн хүчнийг нутаг дэвсгэрээсээ гаргахыг хууль тогтоох байгууллагадаа өмнө нь уриалж байсан учраас Иракийн засаг захиргаа парламентынхаа энэхүү шийдвэрийг ногоон гэрлээр дэмжих болов уу гэж ажиглагчид харж байна. Америк нэгдсэн улс тэргүүлсэн олон улсын эвсэл 2003 онд Саддам Хусейны дэглэмийг унахын тулд Иракт дайн эхлүүлж 2009 оноос цэргээ гаргаж эхэлсэн ч өнөөдрийг болтол Иракт Америк нэгдсэн улсын 5200 гаруй цэрэг байрлаж Иракийн айрамд зөвлөх үүрэгтэй ажиллаж байна. Иракийн засгийн газар улс орныхоо нутаг дэвсгэр далай тэнгис агаарын орон зайг дайн тэмцэлд ашиглахаас сэргийлж гадны орны бүх цэргийг нутаг дэвсгэрээсээ гаргах үүргийг хүлээж байна. Парламентын шийдвэртэй холбогдуулж Иракийн засгийн газар Америкийн байрлаж байгаа цэргийн хүчийг цаашид хэрхэх асуудлаар Вашингтонтой хэлэлцэх нь тодорхой болж байна. Иракийн исламын шиитийн урсгалын дээд удирдагч Аятолла Али Аль-Систани газар нутагт нь явуулсан Америкийн цэргийн энэхүү ажиллагааг хүчтэй шүүмжилж байна. За исламын шиитийн урсгал нь бол Иранд зөнхөлдөг. Иймээс ч Иракад Америкийг эсэргүүцэх хандлага шиитийн дунд нэмэгдэжээ. Ийм суурин дээр Ираны генерал Иракийн армийн нөлөө бүхий командлагч нарыг хөнөөсөн явдал Иракийн газар нутаг дээр Америк Ираны зөрчлийг улам нэмэгдүүлэх вэ гэж олон улсын хүрээнд болгоомжилж ажиглаж байна. За Америк нэгдсэн улс Ираны армийн генерал Касем Сулейманыг Багдадын нисэх онгоцны буудалд дроноор цохилт өгч хөнөөснөөс болоод Тегеран Вашингтоны харилцаа
хурцнал байдалд шилжээд байгаа. Иран нөлөө бүхий генералыг нь хөнөөсний хариуг хатуу аавна гэж занал хэлж Америк нэгдсэн улс ч мөн одоо өөрийнх нь эсрэг халдвал Ираны соёлын өвөд багтсан нийт 52 банд цохилт өгөхөө анхааруулж байна. Америк болон ойролт орнуудын нөлөө бүхий орон Иран хоёр харилцан хурц мэдэгдлүүд хийж байгаагаас үүдээд бүс нутагт дайны гал асхавь гэж олон улс болгоомжлонгуй ажиглаж хоёр талыг аль болох яриа хэлэлцээ дипломат арга замыг сонгохыг уриалж байна. Үүнээс гадна ойролт орнуудын бүс нутагт цэрэг армийн эдийн засаг худалдааны ашиг сонирхол нь байгаа улс орнуудын хувьд бол Америк Ираны зөрчлийг намжаахад бас баггүй анхаарал хандуулж байна. Хэрв Америк Иран хоёр дайны гал асаахад хүрвэл бүс нутаг бүхэлдээ хямрах, дэлхийн эрчим хүчний тээвэрлэлт нийлүүлэлт саатах гээд хоёр талдаа болоод олон улсын төвшөнд ирэх сөрөг нөлөөлөл нь их учраас олон улс Вашингтон, Тегераны аль аль нь эрсдлээ тооцож, аль аль нь ашиг сонирхол үр дагаварт дүгнэлт хийх болов гэсэн өнцгөөс харж байна. Дайн бол хэний ч ашиг сонирхол бишээ. Бид энэ бүс нутаг дахь иргэд дипломат төлөөлөгчийн газраа хамгаалах чиглэлд ажиллаж байна. Түнш холбоотой орнуудтайгаа хилэлцэж, зөрчилдөгч талуудыг дипломат арга зам сонгоход түлхэц өгөхийн төлөө байна. Америкийн хувьд Ираныг өдөөн хатгасан түрэмгий бодлого явуулахгүй байхад нь маш тодорхой дохио өгөхийг зорж байна гэж бид харж байгаа. Цэргийн хүчийг нэг талд барьж ашиглах нь ямар ч асуудлыг шийдэхгүй зөвхөн дайны гал асааж бүс нутгийг хамарсан зөрчилд хүргэх эрсдэлтэй. Хятад улс ойролт орнод Персийн буланд инх тайван аюулгүй байдлыг хадгалахад голлох үүрэгтэй оролцох болно. Франц улс олон улсын харилцаанд цэргийн хүч ашиглахын эсрэг байдаг. Иракийн газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хүндэтгэх ёстой. Бид бүс нутгийн хурцдмал байдлыг дэвэргэхээс зайлсхийх чиглэлд бодит үүрэгтэй оролцох болно. Касем Сулейманийн Исламын улс алан хэдгч бүлгэлийн эсрэг дайнд Ирак, Сир, Ливан зэрэг улс орнуудад цэргийн хүчийг дайчлах Ираны бүс нутгийн бодлогыг зангидж байсан улсдаа шашны дээд удирдагчийн дараа ордог хоёр дахь нөлөө бүхий хүн армийн генерал байсан учраас энэ хямрал дайнд хүргэхгүй ч гэсэн нэг хэсэгтээ олон улсыг ялангуяа бүс нутагт хүчний тэнцвэр өөрчлөгдөхөд нөлөө үзүүлэхүйц хямралыг дагуулах болов гэсэн таамгийг шинжээчдийн дундаас гаргаж байна. Ойролт орнуудын хурцнал байдлаас үүдэж дэлхийн зах зээл дээр Брент маркийн түүхий газрын тосны ханш өнөөдөр өссөн үзүүлэлттэй барайл тутамдаа 70 Америк долларт хүрсэн байна. Өнөөдөр мөн хойд Атлантын гэрээний байгууллага НАТО Америк Ираны хоорондын байдалтай холбогдуулаад Брюссел хотноо шуурхай хуралдаанд зарлаад байна. Бүгд найрамд Хятад улсын засгийн газрын төлөөлөгчид Америкийн нэгдсэн улстай худалдааны эхний шатны гэрээг батлахаар энэ сарын 13-ны өдөр Вашингтоныг зорих гэж байна. Хятадын төлөөлөгчдийг төрийн зөвлөлийн дэд сайд Льюхэ ахлах юм байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Вашингтон, Бээжингийн хооронд худалдааны эхний шатны гэрээнд гарын үсэг зурх ёслол 1-р сарын 15-нд цагаан ордонд болно гэж саяхан мэдгдсэн юм а. Одоо гарын үсэг зурх эхний шатны хилэлцээрээр дэлхийн номер 1-2 эдийн засаг Америк Хятадын худалдааны маргааныг бүр мөсөн цэглэхгүй ч худалдааны маргааныг намжааж харилцан тогтоогоод байсан импортын татваруудыг цуцлах бууруулах ийм үйл ажиллагаа хийгдэж байна. Хоёр тал эхний шатны хилцээрийг баталсны дараагаар Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн бүгд найрамд Хятад улсад айлчилж дараагийн шатны хилцээг эхлүүлэх төлөвлөгөөтэй байгаагаа Твиттер хуудасаараа саяхан мэдгдсэн юм а. Гэхдээ одоогоор Хятад Америкийн хооронд хоёр дахь шатны хилцээг хизээ эхлүүлэх талаар албан ёсны байр суурийг хараахан илэрхийлээг байна. Австралийн ерөнхий сайд Скотт Моррисон улс оронд нь тархаад байгаа ой хээрийн түүмэр цагаагаарын байдлаас болоод дахиад хэдэн сар үргэлжилж магадгүйг анхааруулж байна. Амралтын өдрүүдэд Виктория, Шинэ Өмнөд Уэльс зэрэг мужуудад агаарын хэм баг зэрэг буурч салхи намжиж зарим газраар бас дуу цахилгаантай бороо орж нөхцөл байдал арай дээрдсэн байна. Гэхдээ эрх баригчид нь аюул холдоогүй байгааг ард иргэддээ сэрэмжлүүлж анхааруулж байна. Өнгөрсөн 9-р сард Австралид гал түмэр дэгдснээс хойш 24 хүн амь насаа алджээ. Австрали нь өдийд тохиодог хуурай шалт халууны улиралд гал түмэрт өртөх нь элбэг байдаг ч гэсэн энэ жил урд урдынхаас илүү халуун хуурай шалт ихтэй байгаагаас гал түмрийн аюул гамшигын хэмжээнд хүрсэн байна. Энэ онд Австралид нэмэгт 41 хүн хүртэл 2 удаа дээд түвшинд хүртэл халжээ. Цаашид хит халалт удаа үргэлжилж хуурай шалт мэд арилах төлөвгүй байгаа учраас гал түмрийн аюулыг дарахад цаг хугацаа орно гэж эрх баригчид нь тооцоолж байна. Гал цурманд орох өдий байна. Хямрал дуусах болоогүй байна. Дахиад хэдэн сарч үргэлжилж магадгүй. Ялангуяа өмнөд мужуудад 1-2 дугаар сард цагийн гарын байдал улам хүндрэх төлөвтэй байна. Гал унтраах, гамшигын үр нөлөөг арилгахын тулд бид бүх хүчин чадлаа дайчилж байна. Цаашдаа ч дайчлах болно.
Австрали улс түүхэнтэй анх удаа цэрэг армийн хамгийн олон бүрэлдэхүүн буюу 3000 гаруй цэргийн алба хаагчийг гал төмөр унтраахад дайчлаад байна. Тус улсын засгийн газар гал төмрийн дараах сэргээн босголт хийх бие даасан бүтцийг бас байгуулж байна. Гэхдээ Австралийн ерөнхий сайд Скот Моррисон гал төмрийг баг дээр нь дараагүй газар ахуулсан гамшигын эсрэг дөрвтэй алхам хийхгүй байна гэдэг шүүмжлэл өртөөд байна. Одоогоор гал төмөрт хамгийн их өртөж байгаа мужуудад онц байдал зарлаж тэр хүрээндээ гал төмрийг унтраахаар өндөржүүлсэн байдалд ажиллаж байна. Засгийн газар нь гал унтраахад илүү их санхүүжилт гаргах сайн дурынхныг өргөнөөр хамруулах чиглэлд бас анхаарч байна. За гал төмрийн бүсээс иргэдийг нүүлгэн шилжүүлэх ажлыг нэн тэргүүн тавьж байгаа учраас одоо хүн гал өртөх аюул бол харьцангуй бага байна. Гэвч аган амьтад хамгийн их өртөж байгаа. Одоогоор дэлхийд даяар Австралид асаж байгаа энэ одоо гал төмрийг унтраахад бас туслах хандивын аяныг өрнүүлээд байна. Өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. За баярлалаа. Дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа зарим үйл явдлын мэдээллээс тоймч ариун чимэг бид бүхэнд мэдээллийг танилцууллаа. Харин одоо бид үргэлжлүүлээд спортын тэмцээн уралдаануудтай холбоотой мэдээллийг хүргэхэд бэлэн болсон байна. Эфирийн шууд студиуд спортын сэтгүүлч Сонин Баяр ажиллаж байна. Орой мэнд хүргэе. За орой мэнд хүргэе. Үзэгчдэд орой мэнд хүргээд өнөөдрийн спортын мэдээг эхлүүлье. Монголын жилийн холбооноос зохион байгуулдаг улсын аврах шалгаруулах тэмцээн 4 өдрийн турш амжилттай болж өндөрлөлөө. За энэ удаагийн улсын аврах шалгаруулах тэмцээн эрэгтэй, эмэгтэй 10 жин шилдэгүүдэд тодруулсан. Өнөөдөр буюу тэмцээний сүүлийн өдөр нийт 6 жингийн аваргууд тодорлоо. Бүхэн жилийн төрөлд Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг зэрэг нийгмийн олон талын хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого, төсвийн дэмжлэг, радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсгийг иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг. Радио телевизийн хураамжаар цагтан тулж үндэсний олон нийтийн радио телевизээр дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлэглэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлээн авах, нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлээн авагч телевизээр тус үрээр тооцногдуулна. Энэ хөтөлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналыг хянан үзсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарын хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчилдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж, хяналтад орон үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизийн сэтгүүлч редакцуудыг олон ургалж үзлийг дээдэлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх, соёл шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүрэг нь сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөг нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах, түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадна ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуй нэгж хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан заажээ. Манай сэтгүүлч уран бүтээлч нар
ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож, улс үндэсний эрх ашигыг энэ тэргүүнд тавин ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлэглэлээс ангид олон нийтэд үйлчилж, олон нийтийн өмнө хариуцлага хүлээж, хяналтад орон үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийхээ эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз, радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуулинд олон нийтийн радио телевиз нь улс төр эдийн засаг шинжилгээ ухаан, боловсрол, соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэж нийтийн хүртэл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэ үүргэн биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол, эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин үеийн хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж, иргэд хувь хүмүүст хүмүүнлэг, ардчилсан үзлэг дэлгэрүүлэн, эх орнорон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн, шинжлэх ухаанч мэдлэг боловсролыг дээдэлдэг ёс суртахуунтай ирээдүй хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхийд эхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж их сурвалжаас хүргэхийн зэрэгцээ Монгол улсаа олон улсад таниулан сурталчлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд, хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгарлахгүйгээр мэдээллийг тэнцвэртэй хүргэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа эсэхэд олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналтад тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилийн үдэж, айл бүрийн хойморд цэнхэр дэлгэц залраад 50 жилийг ардаан орхиж, эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд, хэмжээ, далайц, асар ихээр нэмэгдэж, иргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой, баяр суурин чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүх нийтийн ашиг сонирхол, хэрэгцээ, шаардлага нийцгүйц мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг, хуулиар тогтоосон эрх үүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны түрүүнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэх хүйтэн өдөртөө 11 хэм хүйтэн, Улаангом шөндөө 38 хэм хүйтэн, өдөртөө 28 хэм хүйтэн, Ховдод шөндөө 31 хэм хүйтэн, өдөртөө 22 хэм хүйтэн, Алтайд шөндөө 23 хэм хүйтэн, өдөртөө 11 хэм хүйтэн, Улаастайд шөндөө 25 хэм хүйтэн, өдөртөө 13 хэм хүйтэн, Тосон цэнгэлд шөндөө 39 хэм хүйтэн, өдөртөө 29 хэм хүйтэн, Баянгорт шөндөө 20 хэм хүйтэн, өдөртөө 9 хэм хүйтэн, Мөрөнд шөндөө 29 хэм хүйтэн, өдөртөө 18 хэм хүйтэн, Хатгалд шөндөө 29 хэм хүйтэн, өдөртөө 17 хэм хүйтэн, Цэцэрлэгт шөндөө 20 хэм хүйтэн, өдөртөө 8 хэм хүйтэн, Хар хоринд шөндөө 21 хэм хүйтэн, өдөртөө 12 хэм хүйтэн, Арвайхаард шөндөө 19 хэм хүйтэн, өдөртөө 7 хэм хүйтэн, Булганд шөндөө 27 хэм хүйтэн, өдөртөө 14 хэм хүйтэн, Дарханд шөндөө 26 хэм хүйтэн, өдөртөө 18 хэм хүйтэн, харин Эрдэнэт хотод шөндөө 20 хэм хүйтэн, өдөртөө 9 хэм хүйтэн, Чойрд шөндөө 22 хэм хүйтэн, өдөртөө 14 хэм хүйтэн, Сүхбаатарт шөндөө 25 хэм хүйтэн, өдөртөө 17 хэм хүйтэн, Зүүн хараад шөндөө 26 хэм хүйтэн, өдөртөө 14 хэм хүйтэн, Зүүн модод шөндөө 22 хэм хүйтэн, өдөртөө 14 хэм хүйтэн, Багнуурт шөндөө 28 хэм хүйтэн, өдөртөө 16 хэм хүйтэн, Чингис хотод шөндөө 30 хэм хүйтэн, өдөртөө 17 хэм хүйтэн, Барууртад шөндөө 23 хэм хүйтэн, өдөртөө 16 хэм хүйтэн, Чойбалсанд шөндөө 21 хэм хүйтэн, өдөртөө 14 хэм хүйтэн, Мандалговд шөндөө 22 хэм хүйтэн, өдөртөө 12 хэм хүйтэн, Далан задгадад шөндөө 19 хэм хүйтэн, өдөртөө 8 хэм хүйтэн, Хам богдод шөндөө 16 хэм хүйтэн, өдөртөө 9 хэм хүйтэн, Сайн шантад шөндөө 20 хэм хүйтэн, өдөртөө 13 хэм хүйтэн,
Замын үдэд шөнөдөө 21 хэм хүйтэн, өдөртөө 12 хэм хүйтэн. Харин нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 23 хэм хүйтэн, өдөртөө 14 хэм хүйтэн байх нэ. Ирэх үзэгчтэй. Би та бүхэнд цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг үзүүллээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажилд амжилт хүсье. Баяртай.